За дараах функцүүдийн аль нь тэгш вэ гэсэн байна. 15 дугаар бодлого. За тэгэхээр тэгш функцүүдний үгс үг гэхээр x-ийн оронд хасах x гэж орлуулсан ч гэсэн одоо өөрөө өөртөө тэнцүү байх функцийг хэлж байгаа. За жишээ нь за тригонометрийн функцүүдийн хувьд бол за синус x за y тэнцүү за синус x байлаа гэж бодоход за синусын синус хасах x нь хасах синус x-тэй тэнцүү байдаг. За тэгэх юм бол энэ сондгоо олчихж байгаа. За харин cosinus x-ийн хувьд cosinus хасах x болох юм бол энэ нь cosinus x-тэйгээ тэнцүү байна. За энэ нь бол юу болчихно гэсэн үг? Тэгш функц болчихно гэсэн үг. Энийг бол тэгш за үнийг бол сондгоо Энэ нь тэгтээ нэг л жишээ нь. За одоо энэ ч эрвэлөө бодлоо бодох юм бол y тэнцүү 2x. Энд x-ийн оронд хасахыг тавих юм бол энэ нь y тэнцүү хасах за синус 2x-тэй тэнцүү болно. Тангсын оронд тавих юм бол хасах 3 тангенс x болно. За тэгэхээр эндээс энэ хоёр хасахны хоорондоо хураагдаад синус 2x-ийг хуваах нь тангенс 3-ыг үржихэн тангенс x болно гэсэн үг. Өөрөөр хэлбэл өөрөө өөртөө тэнцүү болчлаа. За тэгэхээр зөв хариулт нь A хувилбар байна нэ. За дээл яг хуу дагаад нэг юу жишээ аваа зүр B нь мөн үгүй юу гэдгийг шалгаж үзье. Y тэнцүү cosinus 2 за хасах x боллоо гэж бодъё. За доотлох нь тангенс хасах x гэх юм бол cosinus бол өөрөө хэвээрээ үлдэнэ. Хасахтайгаа яг хоёр өөрө тэгш болохоор cosinus 2x болно. А доотлох нь хасах tangens x болно. Яг гэвэл tangens гэдэг нь sinus-ыг авах нь cosinus гэсэн үг. Тэгэхээр урт тал тахсан нэгтэй гарч ирнэ. За тэгэхээр энэ бол өөрөө өөртөө тэнцүү биш болчихж байгаа болохоор сондгоо функц болно. За тэгэхээр мэдээж бусд нь тест болохоор одоо зөвхөн нэг л зөв байна. За бусд нь бол тэгээд будаа байна гэсэн үг ээ.